Намак сулуса ещё би мини. Ёй. Чи сохом бол дийлгүй. Дийл надад энэ. Асарчин наач. Дасгүй. Эмэ ага ирдлээ. Чмүү. Наа. Зөө зөө төлгөө шинэ. Ишөө. Ишөө зөөл. Зөөсөн болно. Алла! Болно хөөе, наад тасвал. Ага, ингээд зөөлх юм. Хойд яг хайшаа шидэгдэх болоо. Яа. Хөлөө оруул. Хөлөө оруул. Хөлийн хороо гэж нари, хөлийн хороо гэж нари. Хоосомосомосомо. Цаахан сэтэл дааган байгаа бэ. Оосомосом мен. Ачаар уутан уу. Яна матси. Оосомолнэ. Ана матси. Папарэс нари. Ам матси. Оромолсо. Ана матси. Ана нари. Ам матси. Буга-буга-саха. Ещё босом-босом, котом тереби, сагасан, сагби, хутра асан, тереби, муха, котра харта, харта, харта. Хул мэлчин бур шава. Хул над хав. Авара затлула. Смотри. Аавара задлуулдаг байхгүй. Тэ амнго. Оос вэ? Тэ амнго дуулаач. Сэрэс далтэж. Далтэж. Бахарарарара. Яа мөө мөх гэдэг юм. За мэмэ. За мэмэ. Мэмэ. Мэмэ дэр. Идэйд. Майч. Жайл. Бүл. Бүллоо. Мэм өхөө бүллоо. Унтай бүл. Очкаг. Энэ мэна. Яг гэдэ. Би. Тохси. А? Тохси. Зогсоо. Хэн таны үлдээтэй. Зогсож болохгүй шүү дээ энэ дээр, энэ орон дээр зогсоо. Чи унаа шүү дээ. Ай. Бол. Карчин уу чи? А? Карчин уу? Хамгийн гол карчин уу? А? Яг чи. Бугави. Бол бол бууж өглөө боллоо. Болё бууж гээ. Болё. Энэ сүл дээр цац. Яа л доо. Намаг бүр норгооч шүү дээ. Оо за. Хоёр нөхөр аа. Хоёр талаас хүр бууж өчлө. Бол ёо. Шин нугаа яа. Уцсуу. Оо за усугач ин энэ. Оо за. Ингиж байгаа гэнэ үс. Юу толгой хооч ин ямар амар хоо усчинд орчихвол. Вот чо.
өглөө. Усан буугаар шуршээд ингэ зулгаагаад нүүр мөрлөө халагдаад салж. Шампон дөрөхгүй юм уу? Ингэ заваад. Шампон яасан? Ээж хэм гар мар нь өдөд чаа дэлгэд овоод байгаа дээ. Үси. Ва урал дээр өмсөхгүй. Эрэгтэй хүмүүс урал дээр өмсөлдөггүй. Тухан үси. Тухан дээр өмсөе. Урал дээр өмсөлдөггүй мэт. Урал дээр өмсөх гэдэг хаа? Манай мам юм л. Хүдний хоороо гэж чинь хаар юм шүүх. Оо шоо. Оо шоо. Та яага хөдлөөд байгаа юм бэ? Сони хөдлөж харагдаад тэгээ та. Хөл ёо. Яа л дочи намайг хөшөглөөд шүү дээ. Гац өөстө тэр хоёр өөстө. Яг энэ модны наадт байна. Яа яа яа. Уу алчин. За болдор тийм. За үсээ одоо угаал та. Одоо болно норчлоо одоо үсээ угаа. Шампон үргэж. Шампон байхгүй. Шампон байхгүй. Тэг яах юм? Ингээд хатах. Алаа үтээ. Чи наа бүтэн аргаа ичлээ шүү дээ. Хөл рүү цэц. Хөл рүү. Яг нэг салаар гоо. За одоо уу. Яа. Оо энэ бүр хараа. Энэ идэхний юм уу дурагч байна. Оо. Төмөр сөрөө исэн бол зоолоо шин ч. Тэг би одоо уух хэстэй юм те. Яаж уух вэ? Тэг болтойгоо уух чинь. Эмс хонн хэвтэд бодоо хонн. За энэ тас дээр гэрч баларсан. За эсвэл ингээд баларт юм байна. Ёо ёо. Толгоороо цацаа ёо. Хөл рүү цац. Хөл рүү. Тэр хөл рүү. Тий бүр хөл рүү.
Ой, тэр хөлрөө цааш усур усруу цааш. Аагийнхаа. Хөлрөө, хөлрөө, хөлрөө. Усруу битэл цааш ахих нь утга гацчих шүү дээ. Хоч. Одоо угаа надаа. Одоо угаа. Тэгээ толгоо угаагаад нороод болчихлоо шүү дээ. Одоо угаа. Одоо талгаагаа аваахгүй. Чи хөл уух шиг. Өөч дээ уу ээ. Luxury food. Харуу та чивээг уу. За хой. Өөч гоё юм байна уу ч хөлөө угаалгаа толгоо угаалгаа. А та нар явах гээд байна уу? Номоо энэ усыг авчихгүй. Сулдгаад. Өөр гай халаа. Оо, боожгороо цацаад шүү дээ. Өөр өөр газар туссаа. Хин өөр гай. Ага амаанга. Оо, уу гоо амруулцдаггүй. Тэгээрэ амаа чүчэн ахайд таада. Айва хара. Йоо йоо. Йоо аппа. Гооч яваа. Гооч гүлээ. Оо за хэвт хинэ. А амаанга. Оо юу ч амаа амруу зацхгүй гэдэг чи. Хоёртаас ичихээр яах вэ? За би босно доо гэж байна. Босгороо бод толгоно за юу. Боо цөглөө гэдэг штэ. Боо цөглөө гэдэг штэ. Амаанга. Чиний угаас нагаа юу болсон. Боо цөглөө амаанга. Болли. Аа? Боч юм да. Боч юу? Боч. Боч тоо амнга, боч л тоо. Нугаар хруу даа. Боч бай. Боч даа. Боч. Таа даа. Наа твитэр дээр. Боч руу тасахгүй гэдэг ч юм. Яадаг вэ? Оо, бас ядчих тийм юм мэдгүй. Оо, яахад миний дээр тавьд наач асгараа халт юм хөөстэй. Ну гадар тавь штэй. Тэрэш. Танаа авчиж яг хоёуны өмсөлтөө. Хүн шта шалах нь шүү. За боли боли. Энэ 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 тав. Тэгээ бод. Зажгүй л хэвэл. Өдөөш юм уу? Таса. Догор догор. Сүлтэй. Хөө энийгээр яагач тийм энэ яг энэ газ гарч байгаа шүү. Тэр байхгүй нэ. Да, төрөл. Ну гац оом. Сөлсөн. Сөлсөн сая шинэ газ хийчих. Тэ шинэ газын юу ийц юм болов? Чин энэ одоо одоо одоо. Өнөө авчлаад гин да. Уур газар явдаг юм уу? Яч зүг үсэн. Уур газар хийсэн ажил. Оо буруу хийж байгаа шүү дээ. Яа за. Яах гээд идэв юм бэ? Хүсвч. Хүсвч. Эдо. Энэ нэг завсар мацурд нь оруулах та энэ нэг юм. Тий, үсээ дүндэг үстэй. Болли хөөе. Болли. Аснас. Төсөөл асах хэв. Чи чи. Наач асахгүй байна чи.